байцааны хүүхдүүдээ. Өнөөдөр бүгдээрээ иргэний ёс зүйн боловсролын 3 дугаар ангийн хичээлдээ орох гэж байна. Тэгэхээр иргэний 3 дугаар ангийн хүүхдүүд маань ном дэвтрээ бариад телевизийнхаа өмнө суусан байхаа гэж багш нь бодож байна. Ингээд өнөөдөр хэдүүлээ. Найз нөхрөлийн талаар ярилцъя. Номынхоо хуудас 54-р хуудсыг нэгээд дараах зургийг ажиглан хэдүүлээ. Тэгэхээр энэ хэсэг хүүхдүүд маань тоглож байна. Энэ хүүхдүүд маш хөөрхөн хөгжилтэй тоглож байхад өө харин энэ модны цаг энэ хүүхд маань яах гэж байгаа юм бол яагаад ганцаараа энэ зогсож байгаа юм бол чи яг юу гэж бодчих вэ? Яагаад энэ хүүхдийг ингэж зогсож байгааг тэнд хэрвээ чи тоглож ийсэн бол яг тэр хүүхдэд ямар байдлаар хандсан бэ? Хэрвээ чиний найз хэрвээ чи өөрөө яг ийм ганцаардмал байдалд орсон тохиолдол байгаа юу? Бодоод үзье да. Тэгвэл чиний хувьд найз гэж яг хин бэ? Бати хитүүлээ. Магадгүй хаанд тоглодог, байнга чамд туслах сайхан сэтгэлтэй, үнэн шударга, нууцыг чиний сайхан нууцыг хадгалдаг, чамайг бусдаас өмөрдөг, за хүссэн цагтаа хамт байдаг, тийм ээ? Баяр хүнгээ дандаа хуваалцдаг. Чамайг алдаа гарвал дандаа алдаагийн чинь хэлж өгдөг. Ийм л найзыг маань чиний хувьд хамгийн сайн найз гэж чи бодож байгаа. Тэгвэл чи яг тэр найзтай ийм байж хандаж чаддгүй. Чи найзгаа яг чиний хувьд найз чинь ямар байгаасаа гэж боддог бай. Бүгдээрээ бодоод үзье. Чиний хувьд найз маань яг ямар байх ёстой вэ? За тэгэхээр бүгдээрээ бодоод үзье. Намайг одоо сонсдог тий? Одоо альва юмыг ингээ харамсалгүй чамд өгчдөг. Ямар ч тохиолдолд намайг хамгаалдаг. Хамгийн гол нь үнэнч шударга байх. За тэгээд дээр нэг хөөрхөн байж болно. Хичээлдээ сайн, худлаа ярьдаггүй, бусдыг бол ялгаж хайрцдаггүй, сайхан сэтгэлтэй. Ийм сайхан чандрууд байвал чиний хувьд хамгийн сайн найз гэж чи бодож байгаа. Тэгвэл энэ сайхан найзууд, ийм сайхан чандруудаас чиний хувьд яг аль нь энэ сайхан чандруудаас байна? Тэгвэл чи сайн найз бас байж чадах уу? Бодоод үзье. Энэ сайхан чандруудаас чи бүгдийн одоо чи найзгаа ийм мундаг сайхан байгаасаа гэж хүссэн бол чи ч гэсэн өөрөө тэр сайхан чандруудыг өөртөө шингээсч үгүй юу гэдгийг бас бодоод үзээрэй. Тэгэхээр хамгийн сайн найзынхаа одоо сайхан нэрийг нь бүгдээрээ бичи. Чиний хувьд хин хин сайн найз вэ? За бодож аваад бүгдээрээ бичээрэй. Тэгээд найзынхаа нэрийг бичсэн хүүхдүүдээ одоо тэгвэл найзынхаа хамгийн сайхан чанарыг бичнэ. За тэгвэл одоо чиний хажууд нэг муу цаас байгаа. Тэр цаасыг бүгдээрээ бариад авъя. За, найзсан чамаа гомдоож исэн үе байж магадгүй. Тэгвэл тэр үед нь яг яаж гомдоосон бэ? Өө, тэрийг тэр нөгөө муухай цаасан дээр бүгдээрээ биччихье. Өө, чамаа хичээлээ тараад хамт явахт нь хамт яваагүй байж болно. Даалгавраа хойлоо хамт автыл даа гэхэд давтаагүй байж болно. Өө, надад үзэх хэрэгтэй байна найзаа гэхэд үзгий харналсан байж магадгүй. Чихрээ чамд хуваалцаагүй найз чинь идсэн байж магадгүй. Чи тэрийг гомдлыг тэгээд л найзтай гомдоод яваад байсан гэж магадгүй. Тийм учраас тэр цаасан дээр гомдлоо биччих. За бичээрэй хүүхдүүд ээ. Бичсэн үү? За бичсэн байх гэж бодчих. Тэгвэл энэ гомдлоо тэр найзтай тэгээд яваад авахгүй бүгдээрээ бацчих. Бацаад өө одоо яах вэ? Хогийн сорвиг хийчих. Тэгвэл найзтай гонцэн сэтгэлээ бити одоо ингэж тэгж яваарэ. Хичглээ. Дараагийн одоо та нарын юм даалгавар найзтай дандаа сайхан үг бичих. Тэгвэл одоо бүгдээрээ найздаа сайхан үг бичээ. За бүгдээрээ бичээрэй. Шилбэл юу гэж бичиж болох вэ? Чамаад хүнтэй сайхан мэдлэгийг чамаасаа л суралцдаг. Чи минь хөгжилтэй тусч эвсэг шүү дээ найз минь гээд маш сайхан үгээ бичээд найздаа уулзахдаа тэр сайхан үгээ найздаа өгөөд найзгаа сайхан тэрээд үнсээрэй. Ингээд найз нөхөрлөл гэдэг бол чи сайн байж ич сайн найзтай болно, сайн найзгаа чи сайн сайхан зүйлд хоёлаа хамтдаа төшөг тулгуур болон үнэнч нөхөрлөлийн баталгаа болно гэдгийг багш нь хэлж байна. За тэгэхээр хүүхдүүдээ хамгийн сайн найз, хамгийн сайн найзтайгаа хамт өөрөө би сайн байх ёстой. Сайн байж ич сайн найзтайгаа олж нөхөрлөн. Тэгэхээр найз гэдэг бол найдын сайхан үнэнч шударга, найзтай хамгийн гол нь үнэн шударга байхын маш том одоо сайхан чанар гэдгийг та бүхэн сайн ойлгож авсан ба ингээд дараагийн хичээлээр бүгдээрээ хамтдаа уулзцгаая. Баяртай хүүхдүүдээ.